Заах шүү тэх өдрийн амгалан айлтгаж мэдчихлээ. Тэгэхээр хувь санаачлагчаас нэг асуулт байна. Улсын хурлын гишүүн төрийн бас байгууллагын сонгуульд албан тушаалыг хавсарч эрхэлж болохоор уу юу нэхэр хуулийн төсөлд орж ирсэн байгаа. Тэгэхээр альва хуулийн төсөл бол үндсэн хуульд нийцэх учиртай. Үндсэн хуулийн 23 дугаар зүйлд улсын хурлын гишүүн бол нийт иргэн улсын ач сонирхлыг эрхэмлэн баримтлана гэж заасан. За мөн 29-р зүйлд улсын хурлын гишүүн ерөнхий сайд засгийн газрын гишүүнээс бусад хуулиар тогтоосон үүрэгт нь үл хамаарах ажил албан тушаал хавсарч болохгүй гэж заасан. 29-р зүйлийн 3-т энэ бол шин зүйл байгаа. Улсын хурлын гишүүн бүрэн эрхээ хэрэгжүүлэхдээ өргөсөн тангарагаасаа нэцэж үндсэн хууль зөрчсөн бол түүнийг улсын хурлын гишүүнээс нь эгүүлэн татах үндэслэл болно гэж. Өөрөөр бол улсын хурлын гишүүнийг эгүүлэн татах үндэслэл нь өргөсөн тангарагаасаа нэтсэн байх асуудал болж байгаа. Бид сая хэдхэн өдрийн өмнө цоошин үндсэн хуульд заасан тангараг өргөсөө. Тэр нь авилга ашиг сонирхлын зөрчлөөс ангид байна гэдэг тангарагийг өргөсөн. Энэ бол урд нь байгаагүй. Улсын хурлын гишүүн төрийн бас байгууллагын сонгуульд албан тушаалыг хавсарх нь ашиг сонирхлын зөрчил болдгоо. Өнгөрсөн парламент дээр улсын хурлын 76 гишүүн 300 орчим төрийн бас байгууллагын даргын албан тушаалыг хавсарч эрхэлж байсан. Төрийн 3 наадмын холбоотоос эхлээд сур харваа, морь уяачдын, үндэсний бүхий гэдгээс эхлээд спортын холбоод, за мөн өөрсдийнхөө нэр дээр сангууд байгуулдаг. Ийм асуудал бол хавтгаатай байсаа. За нутгийн зөвлөлүүд бол одоо угаасаа нийтлэг үсэн. За одоо улсын их хурлын гишүүдийн хариуцлага бол нэлээд нэмэгдэж байгаа. Ашигчлалын зөрчлөөс ангид байх асуудал бол эхний өдрөөсөө эхлэх учиртай. Ян зүрийн өөрсдийнхөө нэр дээр сан байгуулж элдв хандв авдаг, мөнгө угаадаг. Ийм асуудал өрд нь бас яригдж байсаа. Энэ бол улсын их хурлыг өөрийг нь бас цэвэр тунгалаг байхад их чухал ач холбогдолтой. Ер нь боруу зүрээ явж гад гишүүд маань их хурлын гишүүнийхээ бүрэн эрхийг хэрэгжүүлсэн гэхээсээ илүү тухайн төрийн бус байгууллагын сонгуульд ажил албан тушаалыг эрхлэх явцдаа авилга албан тушаалын гэмт хэрэгт орооцолдох, барьцаалагдах, шалгагдах ийм одоо үндэс суурь бол нэн их байгаа. Нэг иргэн 1 сая төгрөгийн хандив одоо загсчтын холбоонд гэж өгөөл. За энэ төгрөгийг юунд зарцуулсан байгаад нөгөө улсын их хурлын гишүүд чинь шалгадна. Энэ хүсээд байх зүйл бишээ. Төрийн бус байгууллагаар дамжуулж мөнгө угааж байгаа гэдэг үндэслэл манай улсыг саарал жагсаалтанд оруулах нэг үндэслэлийн бас нэг болж байсан. Төрийн бус байгууллага гэдэг бол иргэний нийгмийн байгууллага. Улсын их хурл гэдэг маань төрийн эрх барих дээд байгууллага. Төр нь нэг гартаа төр бариад нөгөө гартаа иргэний нийгэм болж хоёр нүртэй явах боломжгүй. Ийм боломжийг бол үндсэн хуулиар шинэ үндсэн хуулийн өөрчлөлтөөр хаасан гэж ойлгож байгаа. Тийм учраас энэ орж ирж байгаа заалт үндсэн хуульд нийцэж байгаа юу гэдэг асуултыг хувь санаачлагчаас асууж байна. Баярлалаа. За хувь санаачлагч оюу сайхан гишүүн асуултанд хариулна. За Монгол улсын үндсэн хуульд бид нэмэлт өөрчлөлт оруулсан. Ингээ өчн төгөл төр хэрэгжээ явж байгаа. За ингээ үндсэн хуулийн хэрэгжилт бол одоо ингээ хэрэгжээд явж байна. За нэмэлт өөрчлөлт оруулахаас өмнө муу ялгаагүй одоо энэ ижил зохицуултууд байсан. Улсын хурлын гишүүнийг одоо хавсарч ажил болохгүй ажил албан тушаалын асуудал болвол явж ирсэн. За энэ бол бас оронтооны болон тэр байгууллагаас цалин авдаг энэ ажил албан тушаал гэж ойлгогдож. За энэ дээр бол бас өмнөх улсын хурлын тухай хууль дээр төрийн бас байгууллагын сонгуульд ажил хийдэг байж болохоор зохицуулалт бол явсаар ирсэн. Тэгээ энэ хугацаанд бол үндсэндээ үндсэн хуулийн зөрчилтөй холбогдуулж ямар нэгэн санал гомдол маргаан үндсэн хуулийн цэцтэр бас үүсэж байгаагүй гэдгийг тэмдэглэх зүйтэй. За үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд 29-3-аар улсын хурлын гишүүн өргөсөн тангарагаас нэцэх юм бол эгүүлэн татах үндэслэл болно гэдгийг бид санаачилж батлсан байна. За энэ бол хүчин төгөл төр цааш та бас хэрэгжнэ.
энэ чухал гишүүн болгоон одоо тус тустай тангарга төрийнхөө сүлтэндээ өргөсөн байгаа. Тэгэхээр энэ төрийн бас байгууллагад сонгуульд ажил хаших хэсэх асуудал энэ цаана ашиж байгаа хүн болгоныг бас энэ авилга албан тушаалын гэмт хэрэгт холбогдоод байна гэж үнсэн өрөөсгөл. Ягагтвэл төрийн бас байгууллага бол Монгол улсын төрийн бас байгууллагын тухай хуулиараа үйл ажиллагаа нь зохицуулагдаад явж идэг. Төрийн бас байгууллагын тухай хууль дээр тэр хүмүүс нь одоо заавалжгүй одоо ашиг сонирхлын зөрчил үүсч идэг гэдэг ийм ойлголт бол бас байхгүй. Тэр хүмүүсээс тухайн ажил хариуцж байгаа хүмүүсээс нэгдүгээр шалтгаална. Тийм учраас хэрвээ ашиг сонирхлын зөрчил гарах юм бол шууд үндсэн хуулийнхаа дагуу эргүүлэн татдахтай хүнсэл болно. Өмнө шалгагдаад энэ зарим одоо нөхдүүд хариуцлагагүй улмаас асуудалд орж исэн гэдгээр бас одоо бусд хүмүүсийн ажил хийх сонгуульд ажил хийх тийм ээ энэ нийтийн төлөө бие тамир спортын төлөө шинжлэх ухааны төлөө ажиллах энэ эрхийг нь бас нээлттэй орхих зүйтэй гэж үзэж байгаа. Мэдээж одоо гишүүд одоо зарим одоо үйл ажиллагаагаа энэ үндсэн хуулийнхаа дагуу таавал хэллээ шүү дээ энэ юм нөхцөл байдал бас боддоор үүсдэг шүү гэд. Тэр бол яхаргүй нь л дээ. Тийм учраас энийг мэдээд мэдрээ зарим болоод ийм үйл ажиллагаа явуулах хэрэгтэй. Гэхдээ улсын хурлын тухай хуулиараа одоо энэ эрдэм шинжилгээний ажил болон улс төрийн намын сонгуульд ажил хаших эрхийг нээсэн мөртлөө жишээлбэл тэр чиглэлийн төрийн бас байгууллага сонгуульд ажил хийхийг нэг талаасаа хориглох гээд байгаа байхгүй юу? Өөрөөр хэлбэл улс төрийн намуудын дэргэд төрийн бас байгууллагууд байгаад байгаа юм. Хэдий улс төрийн намын дэргэдхгээ улс төрийн намынхаа хүрээнд үйл ажиллагаа зохицуулагдсан ч гэсэн эрхцөө хүрээнд энэ нь бол төрийн бас байгууллагын статустай учраас энэ чиглэлээр одоо жишээлбэл Монгол Ардын намын хүрээнд, арчилсан намын хүрээнд, бус намуудын хүрээнд залуучуудын, оюутнуудын, эмэгтэйчүүдийн ахмадын байгууллагуудтай тэгээд эдгээрийг нь бас улсын хурлын гишүүд удирдах зөвлөлд нь орж ажилладаг. Тэндээ тогтмол мэдээж одоо орон тооны ажил хийхийг нь хуулиар бид хориглоод үргэлжлүүлэх нь бас зүйтэй гэж ингэж бас үзэж байгаа маа. Тийм учраас энийг бас протоколд таны асуулт миний хариултыг бас тэмдэглээд цаашдаа хуулийн хэрэгжилтээр нь энэ шинээр байгуулагдах ёс зүйн хариуцлагын сахлах хариуцлагын байнгын хороон ус хяналтаа тавиад ингээд бас явах боломжтой гэж ингэж үзэж байгаа. Тийм. Шинээр байгуулагдах ёс зүйн хороо гишүүний хориглох үйл ажиллагаа ёс зүйн дөрвийн дагуу угаасаа сайн хийлж байгаа асуудлууд зохицуулаад тэр чиглэлээр энэ хоёр гишүүн бас байнгын хороонд орж ажиллаа чиглэлийг гаргаад ажиллавал сайн байна. За одоо шатар болгын ардаас эдгэшүүн.